Монголчууд бид нэр бол одоо үйлдвэрлэгч биш. Ер нь аливаа зүйлийг үйлдвэрлэж байгаа хүмүүс л одоо худалдааг бол зөв хийдэг байна. Тухайлбал энэ бүгд найрамд Катарт ард улсын туршлага байна л да. Үнэхээр үйлдвэрлэгч. За үйлдвэрлэж байгаа учраас бол худалдаа хийж чадж байгаа. Бид нэр бол одоо худалдаа хийж чадахгүй байна л да. Үйлдвэрлэгч биш. Ашиг тутамлын бүтээгдэхүүнээ гадаа зах зээл дээр худалдаж байгаа. Төрийн өмчтэй болон хувийн гэвчлийн одоо аж ахуй нэгжүүд энэ ажлыг хийж байгаа. Яг өнөөдөр ингээд тухайн аж ахуй нэгж бол худалдахтаа өөрийнхөө одоо зардлыг нэмээд дээр нь одоо энэ ингээд нэг юм хэмжээнд худалдаж болох юм а гэсэн ийм байдлаар дэлхийн зах зээлийн мөн энэ төр бол ерөөсө хамаагүй ингэж худалдаад байгаа юм л да. Аман дараас нь өрсө худалдаж байгаа шүү дээ. 21-р зуунд одоо яг энэ яг ингэж худалдаа хийж байгаа хүмүүс юм дэлхийд хэр зэрэг байдаг юм бол доо бараг байхгүй дээ. Тийм учраас бол энэ биржийг байгуулж биржээр дамжуулж одоо худалдана гэдэг асуудал бол үнэхээр маш чухал. Гэтэ биржээ бол маш сайн зохион байгуулах юм шаардлага бол одоо өсөж байна л да. Биржээс зарлах хүнийг яаж тогтоох вэ? Дэлхийн хэмжээний одоо биржийн үйл ажиллагаанаас одоо энэ хуулийг хийхдээ яаж юу биржээр одоо хуурамч гэрээ хийхдээс ер нь дэлхийн энэ том том биржүүд яадаг юм бол яаж сэргийлдэг юм бол манайдэр одоо яаж сэргийлье гэж тооцож байгаа. Ашиг тултмын үнийг нь одоо хэтийн төлбөрийг ер нь яаж цаашаа тооцох уу? Эсвэл хэлсээс гадна одоо форвард фьючерс гэдэг одоо энэ үнийн одоо төрлүүд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр энийг ер нь яаж бодолцох юм бэ? Энийг яаж тооцож яах юм? Энэ гарч байгаа жилийн дөрвөн үеэрд бол яг боонор нь бол тодлох юм гарах байх. Гэхдээ энийг ер нь цааш та яаж тооцъё гэж яаж одоо тэр мэдээллүүдийг яаж авчих, тооцоог яаж хий гэж байгаа. За энэ биржээр хурамч гэрээ хийхээс яаж сэргийлэх вэ гэдэг энэ хуулийн бол заалт энэ дотор бас орсон байж байгаа. Ер нь бол ямар тохиолдолд биржийн худалдааг зогсоох вэ гэдэг энэ заалт байж байгаа. Дөрөн дотор бол өгсөн одоо ер нь бол энэ гурван заалт тосгсон байж байгаа. Тэр гурван заалт. Тэр хамгийн гол нь хоорондоо өгсөн хуульдах. За одоо ижил нэг төрлийн бараа нэг төрлийн хэмжээтэйгээр нэгэн зэрэг орж ирэх гээд ер нь бол энэ гадаадын биржүүд дээр байдаг энэ зарчмуудыг бид бас судалж үзсэн. Яг л энэ зарчмуудыг оруулж ирсэн байж байгаа. Нөгөө талаасаа бас нэг залт бол тэр нэг компанийн хамааралтай компаниуд хоёр тал болж нэг нь худалдагч нөгөөд нь худалдан авахч болж орж ирэхийг бас сэргийлэх ийм залт байж байгаа. За үнийн одоо жишиг үн дөрөв бенчмарк гэж үн тогтооно гэж ярьсан. Энэ жишиг үн нь бол одоо бүх зах зээлийн одоо түүхэн үн болон прогноз үнийн судалгаа дээр тогтсон бенчмарк үнийг тогтоогод хэрвээ худалдагч болон худалдаа авахч талын хоорондын тогтсон үн нь энэ бенчмарк үнээс үнэ олон улсын бирж дээр одоо ойролцоогоор 5%-аас доошо болоод явчих юм бол энэ биржийн худалдааг бас зогсоох юм заалт байдаг. Юу гэсэн үг гэвэл одоо биржэс зарлж байгаа бенчмарк үннээс хэт хол одоо 5%-аас ч байдаг юм энийг бол бас дараа ингээд бид нас журмаараа тогтоох хэвээр доогуур болоод явчих юм бол энэ худалдааг бас ямар учраас иймэрхүү доогуур өндөр тогтоо гэдгийг бол бас мөр тогтоох тийм одоо хяналтын алба бас бирж дээр ажиллана. Иймэрхүү байдлаар сэргийлэх болно. За үнийн хэтийн төлбөрийг бол ер нь бол мэдээж хэрэг бирж сая одоо манай Басан дорч доктор бол сайн хэллээ. Үнийн талын бол ариун одоо тийм сантай судалгаатай байна. Ер нь голчлон гадаадын биржүүдтэй харилцан ажиллах бол хамгийн гол одоо шугам бол ерөөсөө энэ үнийн талаар хамтран одоо хамтарсан үнийн одоо ийм судалгаа хийх. За энэ дэлхийн зах зээлийн өндөр гөрөж худалдаж чадахгүй байгаа бас нэлээд гэдэг нь асуудлууд байгаа л да. Энэ дотор бол бас нэг ярих хөстэй асуудал энэ дээвэр логистикийн асуудал. Хоёр дахь асуудал нь бол дотооддоо боловсруулалт хийж чаддаг л байгаа юм байна. Энэ сая 10 сард хийсэн өгсөн мэдээллээр бол юу гэхээр Австралиас энэ тэнжин бомдаар ирж байгаа нэг тон угаасны өрс бол 426 доллар байна гэдэг хэлж байгаа. Бид нар аман дээрээс нь 120 доллар худалдаж байгаа. Тэгэхээр боловсруулалтыг хийж л одоо цааш та худалдах.
Бирж дээр бол одоо тэр эцсийн бүтээгдэхүүнүүдийг гаргах чиглэлд одоо угаас нүрсгэл угаас нүрсийг одоо гаргах төмрийн гүдэрийг бол баяжуулсан чиглэлээр гаргах гэдэг ингээд их хийх ажлууд их байна л да. Төрийн өмчтэй кампан байгуулад ирээдүйд бол хувьсайд кампан болох зүйтэй гэсэн. За биднээсээ гол зорилго бол өөрсдийнхөө олборлсон гаргасан одоо манай энэ баялгаа биднээс дэлхийн зах зээлийн үнэнд хүргэж өнөөдрийн байдлаар бол одоо дэлхийн зах зээлийн үн гэдэг бол биднээс алс холын юм шиг сансарт байгаа юм шиг байдаг. Манай үн бол доогор байдаг. Дэлхийн зах зээлд зарагдж байгаа бүтээгдэхүүний чанар бол бас биднээс их алс хол юм шиг байдаг. Манайх бол чанар стандарт нь доогор байдаг. Тэгэхээр бид нар бол энэ чанар руу энэ үн рүү л аль болох одоо дөхөж очиж ер нь бол одоо энэ дээр зэрэгцэж очих юм л зорилго тавьж байгаа. За энэ олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлаг гэдэг том материал байгаа. Энтэйгээ уялдуулж бас энэ бирж үйл ажиллагаагаа боловсруулах та бас сайн үзмээр байна. За энэ эрдэс баялагын чанар бол одоо олон улсын хэмжээнд хүрч ажил одоо бид нэр борлуулна шүү дээ. Тэр олон улсын хэмжээнд одоо хүрсэн үнээр борлуулна. Тийм учраас бол бирж байгуулалт орхихгүй шүү. Ер нь бол энэ эрдэс түгээдийг үйлдвэрлэж байгаа эрдэс түгээдийг гаргаж байгаа энэ байгууллагуудын тэр тээвэр логистикийн асуудлууд тэгээд дээрэс нь боловсруулах асуудлуудаар их онцгой гарах ийм шаардлага бол байна гэж ингэж үзэж байгаа. За биржээр одоо дамжиж ажил одоо бид нэр дэлхийн зах зээлийн үнд хүргэж ингэж хөдөлтнаа. Тийм учраас бол энэ одоо бирж үйл ажиллагааг орчин үеийн шинжлэх ухааны технологийн гол дамжилтууд эрэг блокчейн технологиудаар суурилсан энэ одоо үйл ажиллагаануудыг энэ хуулиндээ бол нэлээд сайн хийж өгч маш сайн хууль гаргах шаардлагатай. За өнөөдөр хөдөө жихэн бирж ажиллаж зүгээр ажиллахгүй л байна л да. Тэгэхээр тэр хөдөө жихэн биржээс одоо бид байгуулсан ямар сургамж авах вэ? Энийг одоо сайн ингэж одоо бас тооцож үзэх шаардлага бол байна гэж үзэж байгаа. За энэ бирж байгуулахт бол одоо ямар эрсдэл байна гэдгийг одоо анханаас нь бид нар бас сайн үзэх юм шаардлага бол бас үүсэж байна.